харин үрдүн гарч байгаа эсхийг хэрхэн яаж үнэлж дүгнэх вэ? Яг энэ авилгалын эсрэг тэмцэл болоод энэ дээр үрдүн гарч байгаа эсхийг хэн нэгэн ирэх баригч аль эсвэл сөрөг хүчин ч энэ дээр үнэлд үнэн гэдэг өөрөө бас субъектив. А яг олон улсын байгууллагууд авилгалын эсрэг ийм тгсээр үнэхээр авилгалын эсрэг илт бод олон зүйл нээлттэй болоод авилгалын үрдөнгүүд гараад байна гэдэг. Гэтэл олон улсын индекс, авилгалын эсрэг индекс яг сүүлийн жилүүдэд 76-ад байлоо, одоо 116-ад жилээс жилд хойшлоод байна вэ? Олон улсын энэ байгууллагууд нь яагаад ингэж үнэлж дүгнээд байгаа? Бизнес эрхлэхүүд, doing business гэд индексээр Монгол улсад бизнес эрхлэлтийн нөхцөл байдал төрийн дарамт шахалт болоод бусад нөхцөл байдлуудыг үнэлээд бас яагаад 56 дугаар байранд байсныг сүүлийн жилүүдэд одоо 80 орчим байранд орсон баг. Яагаад бизнес эрхлэхэд Монгол улсад улам төвөгтэй болоод байна гэж энэ индекс үнэлээд байгаа юм бэ? Хоёр дугаарт нь ерөнхий сайдаас бас дахиад асуухад энэ хотдоор бараг дайм болж байна, хотдоор том асуудал үүсэж байна гэж байна. Гэтэл тэр дайм болж байгаа фронт дээр чинь фронт гэж нэрлэдэг байх шиг гоо. Энийн дээр чи яагаад ийм салаа удирдлага тавигдаад байгаа? Хотын дарга гээд бүрэн ирэхэд орон нутгаасаа томилогдсон бие даасан байдал үхэ удирдлага байна. Нөгөө талд нь бас нэг асуудлыг нь тасалж аваад тэрний сайд гээд тавьчихсан. Гэтэл тэр шуурхай удирдлага хэрэгтэй болчиход байгаа. Тэр дайм болоод байгаа хэсэг дээр чинь ийм салаа удирдлагатай, хоёр удирдлагатай. Асуудал нь нэг, асуудал нь тийм төвхтөө нийлмэл. Жишээ нь төгжрөл гэж байна. Төгжрөл чинь хот төлөвлөлт хотын даргаас олон зүйл хамаарсан ийм үдрэл ийм нөхцөл байдалтай байдаг. Гэтэл энэ төвжирлийн сайд гэдэг хүн чинь яг эрх хэмжээнд хүрж байгаа юм уу? Магадгүй эн чинь өөрөө хоёр хүний хооронд зөрчлийн асуудал руу аваачаад нөгөө нэг хүссэн үр дүнд чинь хүрэхэд энэ удирдлага зохион байгуулалтын энэ эрх мэдлийн хуваарлт чинь өөрөө сайнаас илүү саар байгаа юм шүү. Та энэ дээр яг ямар бодол саналтай байдаг юм бол энд Сүхбаатар гишүүнээс асууж болох үлээ болохгүй үлээ. Яг энэ асуудлыг энэ зовлонгийн туулаад зовлонгийн гэж хэлэхээсээ туулаад өнгөрсөн хүний хувьд яг та энэ төгжрлийн асуудлыг шийдэхэд эрх хэмжээ менежмент явуулахт чинь бодлого явуулахт чинь энэ зохион байгуулалтын асуудал, энэ засгийн бүтэц бүрэлдэхүүн, орон нутгийн удирдлал хоорондын асуудал чинь танд ажил хийх боломж болцоог олгож ирсэн үү? Дараа нь яг үргэлжлээд одоо яг дараагийн сайд аваад явахд илүү үр дүн гарна гэж та Сүхбаатар сайд бодож гин үү? Яг энийн дээр нэг эн чинь өөрөө хэн нэгэн хувь хүмүүсийн асуудал биш. Энэ яаж ч ботцсон энэ шуурхай нэгдмэл удирдлага зохион байгуулалттай бүтц дээр чинь энэ салаа удирдлагтай бүтц чинь угаасаа эн чинь өөрөө том бодлогын алдаа яваад байгаа биш үстэй гэдэг үүднээс л тодруулж асуугаад байгаа ш. За ерөнхий сайд усны намтраа аюутан нэрлэн. За цогтгэрл гишүүний асуултанд хариулъя. Яг бид нар хотын асуудлыг ингээд зөнгөөр нь орхиод 30 жил явцсан байна л да. Тэгээд засгийн газар болохоор за хотын асуудал бол тэрнгүүрэл ингээд шийдэгдэн биз дээ. Гэт ингээд орхиц. За тэгээд хаяа сайд нар нэг салбар салбараар очиж нэг тийм хотын удирдлагуудыг жоохон зэмлдэг. Нэг юм агуулгатай. За нөгөө талдаа хотд бол өөрөө их тийм бие даасан том бүтэц учраас баг засгийн газраас хамаагүй том бүтэцтэй. За ингээд яг хот өөрөө энийгээ ажиллаад зэгцлээд явж гэнэ үг лэр үгүй. Ингээд л яваад байсан юм л. Тэг хэрвээ энэ зүв байсан бол одоо өмнө томилогдсон энэ хотын дарга нар асуудлаа шийдчихэл байсан л да. Тэг бидний нүдэн дээр л одоо бог дуул маань нэг мэтгэл одоо тэгээд л нүхлэгдсээр байгаа л одоо нэг юм эрэмдэг зэрэмдэг юм шиг л боллоо. Бидний нүдэн дээр одоо энэ хоошоогоо чи ингээд цуслангууд тэлсээр байгаад ингээд бүр уул руугаа гараад явцсан байна. Одоо Баянзүрхийн гачуурт байсан гэр ороол одоо дахиад бүр 2-3 уул даваад ингээд явчихжээ. Нүдэн дээр баахан зөвшөөрлгүй байшингууд баригдаад байдаг. Зайсан маань уг нь бол отог гэдэг нэртэй юм аялжуулчлалын төвшөөрлөлтөй майхнууд юм билээ шүү дээ. Тэгээ одоо майхан гэж бодоод ингээд л засгийн газар яваад л байсан. Гэтэл одоо энэ маань тэгээ зүгт рүүгээ байшин болж таараад байдаг. Тэгээ одоо
нөгөө нүднийхээ шилийг арчиж байгаа дахин дахин хараад чи энэ бол одоо яалтч готдаг биш байшин байгаад байдаг. Гадрын харилцаа нэг тустай. За ингээд хот маань өөрөө асуудлаа даахаа болчиход байна л та. Одоо гэтэл хүн амын 50-аас дээш хувь төвлөрчөөд байдаг. Одоо энэ 11.1 төвийн би мэдээлүүд ингээд аваад утсан. Ерөөсөө л 80% нь зөвхөн Улаанбаатар хоттой л холбоотой гомдол ирдэг. Тэрнээс нэг тийм одоо өөр гомдлууд ирэхгүй. Өдөр тутмын харилцаатай асуудлууд нь маш хүнд болсон. Явган хүний зам нь дунд нь шонгийн мод зоогоод барьцсан. Одоо бид нар мэдэн шүү дээ ингээл одоо 3 дугаар эмнэлэг гээл одоо бид нар хүүхд байхад одоо 3 дугаар эмнэлгийн нүур харагдахгүй нөгөө хөшөөг нь авч хажууд нь тавьчихсан байлаа шүү дээ. Сураг сонсоход тэгээд дандаа л хувийн эмнэлгүүд байдгийн юм лээ. Сургуулийн газрууд бүгд байхгүй болсон. Одоо 1-р хороол мороолын энэ төр дундх байшингуудын газрууд бүгд байхгүй болсон. Тэгэхээр яг цогт гэрэл гэшүү юм л байгаа юм л да. Бид нар ингээд за одоо энэ бол хотын асуудал гэдээ даатгаад орхичих бол. Гэхдээ ингээд байгаад байвал цаашгаа 30 жил одоо байгаагаас хүнд байдал руу орчвол яах вэ? За энэ агуулгаараа энэ одоо төгжрэлтэй холбоотой энэ үндэсний хорооны дарга гэдэг албан тушаалыг гаргасан юм. Энэ бол би маш зөв зүйл болж гэж бодож байна. Яг л хоттой холбоотой олон асуудал дээр засгийн газар шууд мэдээлэлтэй болж байна. Өнөөдөр бид нар бүхэлдээ засгийн газар их хурлаар орох гэж байна. Одоо ингэж яж асуудлаа цэцэрхгүй бол бид нар тэгэл нэг одоо явандаа ингээд яг энэ хавиар байгаад байвал хотын энэ динамика төрцөг дийлэхгүй шүү. Энэ их төвлөрөл хот хөдөөгийн тэнцвэрийн асуудлууд. Би зөвхөн сайдыг томлогдоод анх томлогдож байхгүй сая нэг жилийн дараа энэ төгжрэлтэй холбоотой асуудлууд дээр хийсэн зүйлүүдийг ингээд харахад бол яг нэг хүн дагнаж хариуцсан үнэхээр зөв юм л. Тэрнээс бүх хүн одоо ийм том асуудлуудыг тухайлж хариуцахгүйгээр ажлынхаа завар хийгээд ажлын хэсгэр хийгээд бол энэ явахгүй юм билэ. Тийм учраас би бас энэ томилгоо байх нь зөв гэж одоо энэ бол ерөөсөө итгэл үнэмшил би энэ байр сурнасаа ухрахгүй. Аа илүү одоо ихцэн хувьд за минут тусч. Аа ерөөсөө тус навсраа эрдэн гүзэж харуулна. За авлигын индекстэй холбоотой асуудал. За авлигын индекс ахихгүй байгаа учраас л одоо засгийн газраас авлигалтаа тэмцэх жил болгож зарласан л да. Тэгэхээр энэ дээр бас одоо би арчсан намын бүлэг бас дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа талрагддаг. Яг тэгэхээр бас нэг зүйлийг ингээ хүмүүс ойлгоод байдаг. Яагаад засгийн газар ажгүй ажиллаа хийхгүй авлигалтаа тэмцээд байгаа юм бэ гэдэг ингээд бас шүүмжлэл өрнүүлдэг л дээ. Гэтэл яг үнэн. Авлигын одоо олон улсын индекс манад буухгүй байгаа учраас энэ дөр одоо тэгээд бас л хараад одоо ингээд ухраад л ахтана. Хараад ингээд дугаал яваад авах биш одоо барьж аваад асуудлаа шийдвэрлэх ёстой юм асуудал л. Тэгэхээр энэ жилийн хэдүүлээ авлигын индексийг харъя. Бид нар нэлээд олон бас акцууд гаргасан. За энэ бол саяны тоонуудаар харагдж байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүний тэлэлт зэрэг олон зүйл дээр. Тэгэхээр хэдүүлээ авлигын төсөөллийн индекс энэ жил яаж гарах? За тэрнээс би бас энэ авлигалтаа тэмцэх энэ ажиллагааг илүү эрчимжүүлэх эсвэл одоо бас эрхцүү орчны хүрээнд яаж ажиллах вэ гэдэг бас стратеги тодорхойлно гэж бодож байгаа. Төрөө жил цагаан сарын үеэр энэ чинь зарлагдсан шүү дээ тийм ээ. Тэгээд яг авлигын төсөөллийн индекс зарлагдсанаас 7 хоногийн дараа авлигалтаа тэмцэх жил болгоод засгийн газар зарласан. Тэгээд нэг жилийн хугацаанд бас нэлээд олон зүйл болж өнгөрлөө. Энэ дээр одоо бас арчсан нам, арчсан намын бүлэг одоо бас дэмжлэг үзүүлж ажиллах нь бол зүйтэй болов уу гэж бодож байна. За хүмүүс бас тэгж байгаа хоттой холбоотой асуудлыг надад их олон хүмүүс хэлсэн л дээ. Ээ ингэж жахаар одоо тэгэл орхичихгүй даа л гэд. Орхихлоор асуудал нь шийдэгддэг бол одоо болж лээ. Тийм учраас би орхих биш энэ удаа хэдүүлээ их хотынхаа асуудал энэ 30 жил бөгширсэн асуудлыг одоо ёстой нэг тийм том хэмжээнд бас нэг хатгийг углуургаар нь шахаж гаргахгүй бол энэ цаашаа улам их үжигрээд засагдахгүй хэмжээний юм асуудал болчихвол том эрсдэл байна. Тэгэхээр дараа дараагийн хүмүүс хэдүүлээ асуудал одоо өвлүүлж үлдэх биш, аль болохоор шийдэх гэсэн ийм хүсэл эрмэлзлэр л ажиллая. За энэ ч агуулгаар одоо бас өнөөдөр Нямбатар сайдыг хот руу явуулж байгаа хэрэг бол ийм л агуулгаар харж байгаа. Их хурлын газартаага илүү холбогдоод ажиллачаасаа билээ. Шийдэл гаргачаасаа билээ л гэж одоо бодож байгаа. Тэрнээс биш одоо Нямбатар сайдыг засгийн газараас явуулах бол сонирхол одоо ерхий сайдын хувьд бол надад байхгүй байсан нь бол маш ойлгомжтой. Тэгэхээр
Би бас парламентд судалтай намын бүлгүүдэд бас одоо уриалхад энэ яг энэ хэцүүн төвшөнд хөтөллөө хаврын чуулганаар маш ачаалтай ажилласан шиг. Одоо энэ намрын чуулганыг бид нар энэ нэг нутаг дэвсгэрийн нэг хот байгуулалт энэ бүх зүйлүүдэд нэг цогц байдлаар нэг эргэж харъя. Тэгээд энэ асуудал дээр нэлээд тийм том дүгнэлт хий. А энэ маань өөрөө бас дараа дараагийн асуудлууд ч гэсэн их тийм чухал байх болов уу? За энэ дээр бас Нямбатар сайд өөрөө одоо яг энэ хуульцсан салбарт ажиллаж байгаа хүн илүү туршлагатай ажиллах болов уу? А энэ дээр нэг хурал засгийн газар бас дэмжиж өгч. Тэгээ магадгүй одоо 3-4 жилийн хугацаанд шийдэгдэх байсан асуудлыг бид нэр ихцэн хувьд нь хадгалаад чиг хандлагын хувьд энэ намрын чуулганд одоо бас багтаагаад томоохон хэмжээний шийдэл гаргаж чадвал нийслэлчүүдд маань илүү тийм чухал байх болов уу? Тэгээ бид нар ер нь барьж аваад асуудлаа ард нь гаргах ёстой шүү дээ. Тэрнээс биш одоо асуудлаас зугатаагаад ямар асуудал хэвэрэл үлдэх юм чинь. Би тэгж л бодож байна. Тийм учраас одоо парламентын гишүүд та бүхнээс бас одоо гүйцэтгэх төслийн хэрэгөний үед одоо уриалж байна. Хэдүүлээ их хотынхаа асуудалд намрын чуулганаа бүхэлд нь нэг зориулчих. За би ч бас засгийн газар дээр одоо юм тусгаалсан тогтоол гаргасан. Засгийн газрын салбар салбарын сайдуудыг зөвхөн нийслэлд анхаар гэж байгаа. Болохгүй байгаа зүйлүүдийг хэдүүлээ сайхан дэлгэлээ. Болохгүй байгаа асуудлуудаар хариуцлага тооцъё. Цэгцлээ, идэ бэрийг нь шахъя. Тэгээд ирээдүйн чиг хандлагыг нь тодорхойлоход бас дэмжлэг болгоё. Ирэх зүүн орчныхын хүрээнд одоо Нямбатар сайд замун одоо мөн одоо Улаанбаатар хотод сонгогдсон парламентын гишүүд маань бас нийлж чад бүр нэг тийм том хэмжээний тийм одоо реформ хийх энэ зүйлийг иргэдтэйгээ хамт олон нийттэйгээ хамт хөтөллөө хийгээд үзье. Тэгээд би бас одоо нийслэлчүүдээ ч гэсэн уриалж байна. Их хурлын засгийн газар бас энэ намрын чуулганаар нийслэл Улаанбаатар хот руу нэлээд чиглэл одоо чиглэх нь. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ жижиг хэмжээнд одоо намжрахж талцсан ч юм уу ийм хандлага жоохон хойш нь тавьжгаад яг бодиттой үндсэн агуулгын шийдэл юу ах вэ гэдэг дээр илүү одоо олон нийтээр ярилцаж шийдэл гаргая. Тэрнээс нэг үер болохлоор нэг божигнаал тэгснээ намдаал нэг асуудал болохлоор нэг 2-3 хоног баахан савж юм ярьж ярьж яснаа. Тэгээд мартаал ингэж явмаар гэн одоо хэдүүлээ нийслэлийг бол нэлээд бүхэлжилж харья гэж бодож байна. Тэгээ энэ агуулгаараа нийслэлтэй одоо шууд холбогдох нийслэлийн асуудлыг бас засгийн газар руу орох, мэдээлэх, дэмжлэг үзүүлэх юм гүр зайшгүй хэрэгтэй байгаа. Энэ үл тэгээ яан биш нэг л хүн шүүд. Гэхдээ энэ асуудал маань өөрөө том байгаад байдаг. Бомбт ч гэсэн одоо тэгээд би энэ бүтэц бас зүв байж л гэж бодож байна. Өнөөдөр одоо бомбтууд сэргэж байна. Та бүхэн тоо худлаа ярьдгүй экспортын оролт гаралт энэ бүх статистикуудаа хараараа хэвлээ бас болж байгаа зүйлээ болж байгаа гэж бас хэлхэн зүйтэй. Бидний мөрөөдөл байсан шүү дээ. 74 их найд руу Монгол Улсын эдийн засаг хүрч дотоодын нийт бүтээгдэхүүн 60,000 ам доллар төрнө гэдэг бол одоо бид нар эргэжл очих гэж байна. Харин яаж өдөр 70,000 руу 80,000 руу явах уу гэдэг дээрэл чиглэл Монгол Улсад л хэрэгтэй. Тэгэхээр бомбын сайд энэ бүтцэл зүв байсан гэж би харж байгаа. Би бас тэгээд сүхвээ сайд бас эргэцэн хувьд нилээдгүү тийм олон зүйлүүдийг хийсэн байлээ. Би зүгээр дэлгэр сайхан сайдын хувьд бас одоо авто зам төмөр зам дээр олон жил ажилласан ажхуун хүн. Энийг бол бас том төвшин шийдчих болов. За ер нь бол ажхуун хүн байх нь зүйтэй юм байна гэж би бодсон. Одоо би бас нуугаад яах вэ? Би Баатар сайхан ерөнхийлөгч бас санал тавьсан юм. Энэ ажлыг хийгээч гэж. Тэр нөгөө нэг улс төрч гэдэг агуулгаараа биш. Яг нэг тийм одоо бизнесийн менежер төр хувийн хөшлийн түншлэлээр нийслэлийн асуудлыг илүү хурцгаж шийдчихэж байгаа гэдэг. Энэ агуулгаар. Тэгэхээр би бол бас дэлгэр сайхан одоо гишүүн ингээд сайд болоод яг энэ илүү одоо авто замын сүлжээ хүчтлээс ахвалаад их олон зүйлүүд дээр зөвхөн нөгөө нэг төсвийн хөрөнгө биш нийслэлийн хөрөнгө биш төр хувийн хөшлийн түншлэлээр бас их олон асуудлуудыг шийдэж чадах болов уу? Хувийн хөшлийнхэнтэйгээ илүү их тийм хамтарч ажиллах тийм боломж гарах болов уу гэсэн ийм бодолтой байна гэдгийг бас хэлье. Тэгээд за бизнесийн орчинтой холбоотой худалдаа ажилтнуудын танхимын одоо шинэ удирдлагуудтай бид нараас холбогдсон. 30 жил болсон байна манай одоо хувийн хөшил төлөвшин хөгжөөд компани хувьд одоо бараг 1996-7 оны хувьд одоо хүртэл хэвээрээ байна. Энэ бараг корпорацийн хувьд болохоос ахвалоод их олон зүйлүүд дээр бас иргэцүүн тийм том шинжил хэрэгтэй байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бас хувийн хөшлийн төлөө болж байгаа парламентын гишүүдтэйгээ бас хамтраад бас энэ 30 жил дээр нь бас нэг тийм дүгнэлт хийгээд тэгээд танхимтай засгийн газар одоо илүү хурдтай илүү одоо хувийн хөшлийнхээ одоо бизнесийн орчныг сайжруулахын төлөө за энэ дээр төрийн оролцоог бас багасгахын төлөө засгийн газар бол одоо идэвхтэй хурдтай бас хамтарч ажиллана гэдгийг бас илэрхийлээ. Тэрэн дээр одоо бас Арчис намын бүлгийн даргын үүд таа бас идэвхтэй оролцоол талархах болно гэдгээ
илэрхийлээ.